Эрх мөцөч та бүхэн дорой минь хүргэе. Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Мэдээллийн хөтөлбөрийн хураангуй хүл авч үзнэ үү. Орон нутгийн төсвийн орлого 37, зарлаг 16 тэрбум төгрөгөөр батлагджээ. Цагаан чулууд Динж багийн гэрэлдүүлэг хамгийн муу асалттай байна. Зэргийн шинжилсэн тав бүртгэл 12 дугаар сарын 1-ний өдрөөс эхэлнэ. Эрдэнэ Юс компани наас угаах цэхээс нийлүүлж байгаа бохор гадаргуугийн идэвхт бодисууд зөвшөөрөгдөх хэмжээс их байгаа нь цэвэрлэх байгууламжийн үйл ажиллагааг зарим талаар доголдуулж байна. Эдгээр болон бусад мэдээллийг хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдөр аймгийн иргэдийн төлөвчдийн хурлын тэргүүлэгчид хуралдаж, эрх оны төсвийн төслийг хилэлцлээ. Тодорхой болох хуралдаанаар 8.8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэх 57 нэр төрлийн ажлын жигсаалтыг хилэлцүүлсэн байна. За, өнөөдөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид хуралдаж, эрх оны төсвийн төсөл энэ оны төсвийн тодтоглыг хилэлцлээ. Учир нь өнгөрсөн сарын 30-нд улсын хурлаас энэ оны төсөвт тодтогдол хийсэн, за мөн орон нутгийн төсвөөс улсын төсөвт төвлөрүүлэх орлогын хэмжээ 1.9 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн тул ийхүү тодтогдож байна. За, үүний үрээн сургуулийн өмнөх боловсрол болон ерөнхий боловсролын төсөв хасагдсан байна. Тодруулбал боловсрол соёл шинжлэх ухааны яамны сайдын багцаас сургуулийн өмнөх боловсролын төсөв 143 сая, ерөнхий боловсролын төсөв 131 сая төгрөгөөр хасагдсан батлагджээ. Түүнчлэн улсын хурлаас манай аймгийн энэ оны төсвийн орлогыг 37 тэрбум, зарлагыг 16 тэрбум төгрөгөөр баталсан байна. За, эх онд орон нутгийн төсвөөс 11 тэрбум, замын сангаас 594 сая, байгаль хамгаалалт сангаас 679 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэх юм байна. Харин өнөөдөр хуралдсан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлын тэргүүлэгчдийн уралдаанаар 8.8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдэх 57 нэр төрлийн ажлын жигсаалтыг хилцүүллээ. Дээрх ажлууд нь ихэвчлэн иргэдэд амглан 50 орчим бүрдүүлэхэд чиглэсэн гин. 57 нэр төрлийн 8.8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын задрагыг сая оруулж шин. Голчилж ерөнхийдөө бол соронц иргэд рүү чиглэсэн хөрөнгө оруулалтууд нэлээд байна. Амралт чөлөө цагийн бүс байгуулах, орцны соронзон хаалгыг соронзон кодтой болох, хотын инженерийн шугам шүлжээ, цахилгааны асуудал, ерөнхийдөө төвцтэй холбоотой асуудал, замын сангийн хөрөнгөөр бол хэчнэл 594 сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг замын сангаас зарцуулна. За, дээрх төсөлтөд танилцсны дараа төлөөлөгчд өөрсдийн байр сууриа илэрхийлсэн, тухайлбал иргэдийн санлын дагуу болон боловсролын салбарт хийх хөрөнгө оруулалтаа нэмэх хэрэгтэй гэж онцлсон. За, гэхдээ төсөв батлах хуулийн хугацаа ойртсон. Тиймээс өнөөдөр хилэлцсэн төсвийн төслийн санхүүжилтийн хэмжээг хിവэр баталж, жигсаалтыг өөрчлөх асуудлыг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлын хуралдаанаар хилцгээр боллоо. Ер нь боломжийн ажлууд, том ажлууд руу чиглэсэн тодорхой юм төсөв болсон байна гэж харж байна. За, манайд зарим төлөөлөгч нар ярьж байгаа л да, бас хүн рүүгээ чиглэсэн, хүнийхээ хөгжил рүү чиглэсэн хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй, төсвөө тэр рүү чиглүүлэх ёстой гэдэг. Энэ бүх ажлууд чи ерөөсөө хүн рүү чиглэж байгаа маа. Байшин барилга, зам талбай, гэрэл гэрэлтүүлэг, энэ бүх энэ ажил чи ерөөсөө хүн рүү чиглэсэн ажил. Ерөөсөө амтнд рүү чиглэсэн ажил бол ховорхон. Одоо байгаль орчин амтнд рүү бол чиглэж байгаа нь бас байгаль баг. Тэгэхээр соронзон кодтой хаалга гэдэг чинь эцсийн дүндээ хүнрүүл чиглэж байгаа шүү дээ. Хотын нийтийн тээврийн үүсгэж байгаа чухал нэгжүүдийн өнгөлтийн асуудал дээр бүгд нь хатаар одоо өнгөлт болох чиндээ бас ингэж болох нь буруу юм аа гэж үзэж байгаа маа. Үүнийг бол одоо үйлчлэгээний чанар аа тэгээд ажлын гүйцэтгэлээр хямдтай маш сайн дэвж. Үүгээр нь ялгуурттай айтын чанарыг ингэж үйлчлэж чадах үйлчлэг юм бүтээмжээр өнгөлтөө болж байгаа юм. За, харин эх онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар цэвэрлэх байгууламжийн өргөтгөл, бүсийн онцлогоо имчилгээний төвийн өргөтгөл, Динж багийн сургууль, соёлын төвийн барилгын ажил хийдгээр болж батлагдчихжээ. Дараагийн мэдээ: Монгол Орсын найрамдал хамтын ажиллагааны өдрүүдийн хаалтын арга хэмжээ өнөөдөр болж өнгөрлөө. G20
Жил бүр Монгол Орсын найрамдлын гэрээ байгуулсан өдрийг тохиолдуулан Монгол Орсын найрамдал хамтын ажиллагааны өдрүүд арга хэмжээг зохион байгуулдаг. Энэ жил тус арга хэмжээг 55 дахь жилдээ зохион байгуулж байгаа бөгөөд 11-р сарын 30-ны өдөр хаалтын арга хэмжээг хийж аймгийн дурсгалт 3 газарт хүндэтгэлийн цэцэг өргөх үйл ажиллагаа болж өнгөрлөө. Энэ жил тус арга хэмжээний хүрээнд 2 чиглэлд нийт 30 ажлыг төлөвлөн хэрэгжүүлсэн юм а. Бас энэ Орхон аймагт мөн хөрс зөвлөлдө Булган аймагт бас маш олон сайхан арга хэмжээ зохион байгуулагдсан. Онцлж хэлэхэд манай Орсын холбооны улсаас татар улсын дуу бүжгийн чуулга ирж тоглолт хийсэн байгаа. Та бүхэн бүгдээрээ бас үтсэн байх. Тэгээд мөн бүсийн Орос хэлний олимпиад болоход энэ Орхон аймагаас нэг багш төрүүлж бас 2 сурагч төрүүлсэн байгаа. За ингээд ер нь энэ удаагийн өдрүүд маань их сайхан болж өндөрлж байгаа юм аа. Тэгээд энэ жилийн ер нь бүх үйл ажиллагаа тэр дундаа бас энэ найрамдах хамтын ажиллагааны өдрүүдийн арга хэмжээнүүд бол бүгдээрээ энэ авах ялтын бас ялттай холбоотойгоор зохион байгуулагдсан. Авах ялт гэдэг маань бас дэлхийн 2 дугаар дайнд ялт байгуулсан хэлж байгаа. Түүний дотор авах хорны дайн 41-аас 45 онд их мөн түнчлэн дэлхийн 2 дугаар эцсийн шатнд энэ алс дорнодод мөн чөлөөлөх дайны үед ялт байгуулсныг хэлж байгаа ма. Хамгийн гол эдгээр ялтыг байгуулахад манай 2.10 түмэн мөр зэрэгцэн бивидээ тусалцаж ингээд байлдаж ийм агаа ялт байгуулад бидний цаашдын хойч үеийн эрэгчлөөд аз жаргалтай аж төрөх амьдрах ийм нөхцөлийг хангаж өгсөн байгаа юм а. За ингээд энэ манай Орос Монголын найрамдал хамтын ажиллагааны өдрүүд ингэж өндөрлөж байгаа те холбогдуулаад энэ орхончуудаа бүгдээрд нь сайн сайхан бүхнийг хүснэ ёроо. Ажлын өндөр амжилт тэг ёроо. Монгол Орсын найрамдал хамтын ажиллагааны өдрүүд арга хэмжээний хүрээнд Урхачин цэлийн ордонд бото зүргийн үзэгслэн, Орсын албаны улсын боловсруулалтын үзэгслэн, ерөнхий боловсруулалтын сургуулийн сурагчдын дундах спортын арга хэмжээ зөвлөлтийн мэрэгжилтнүүдэд Монгол улсын соёл, зан заншил, газар нутгийг танилцуулах аялал гих зэрэг ажлууд хийгдсэн. Монгол Орсын найрамдал хамтын ажиллагааны өдрүүд хаалтаа хийж байгаач найрамдал хамтын ажиллагааны чиглэлд зохион байгуулах ажлууд он дуустал үргэлжлэн хийгдэн гэдгийг онцолж байна. Эх онд Эрдэнэ хотын 40 жилийн ой, түүнчлэн Монгол Орос хоёр улсын дипломат харилцаа тогтоосны 95 жилийн ой тохох учраас энэ жил найрамдал хамтын ажиллагааны өдрүүд арга хэмжээний хүрээнд зохион байгуулагдах ажлууд нь дээрх ойн арга хэмжээтэй нэгт уялдаатай байх онцлогтой гэдгийг хэлж байна. Манай аймгийн цэвэрлэх байгууламж нь бохор усыг цэвэрлэх зориулалттай, өөрөөр хэлэх юм бол үйлдвэрлэлийн бохрыг цэвэрлэх зориулалтгүй юм. За гэтэл Эрдэнэ Хиус компани ноос угаах цехээс нийлүүлж байгаа бохирдох гадруугийн идэвхт бодисуд зөвшөөрөгдөх хэмжээнээс их байдаг нь цэвэрлэх байгууламжийн үйл ажиллагааг дарам талаар доголдуулдаг байна. За аймгийн мэрэгжлийн хэлтийн газраас Эрдэнэ Төв Сувцат компани ноос угаах цехийн бохирд шинжилгээ хийсэн байна. За уг шинжилгээний хариугаар биохимийн хэрэгцээт хүчилтөрөгч, жинлэгдэгч бодис болон химийн хэрэгцээт хүчилтөрөгчийн үзүүлэлт 3-4 дахин өндөр үзүүлэлтэд гарчээ. За Орхон аймгийн мэрэгжлийн хэлтийн газраас 2016 онд хянал шинжилгээ хийх зорилгоор цэвэрлэх байгууламжид үйл ажиллагаанаас дээж авч шинжилсэн байгаа. За энэнд болохоор зэрэг Эрдэнэ Хевс үйлдвэрийн Орхон инженеринг менежмент компани урьдчилсан цэвэрлэх байгууламжийн цэвэршүүлсэн бохир усыг MNS 63-2013 гэсэн стандартын дагуу шинжилж үтсэн. За энэ шинжилгээгээр болохоор зэрэг биохими хэрэгцээт хүчилтөрөгч, жинлэгдэгч бодис, хими хэрэгцээт хүчилтөрөгч гэсэн хүчилтөрөгч pH гэсэн ийм үзүүлэлтүүд төр шинжилсэн. За энэ үзүүлэлтүүд төр шинжилхэд бол Орхон инженеринг менежмент компани төр зөвшөөрсөн бохир ус нь энэ стандартын шаардлагыг бол хангах өмнөөс давсан үзүүлэлттэй байсан. За энэ талаар бол тухайн байгууллага удирдлагуудад төр шилжилгээний дүнг дүгнэлтэр хүргүүлсэн байгаа. За Эрдэнэ Төвс компанийн хувьд үрчлэн цэвэрлэх байгууламжтай гэхдээ төвлөрсөн шугамд нийлүүлж бохир усандах зарим бодисын хэмжээ нь зөвшөөрөгдөх хэмжээнээс давсан үзүүлэлттэй байна. За манай хотын цэвэрлэх байгууламжид механик болон биологийн цэвэрлэгийг хийдэг, өөрөөр хэлбэл үйлдвэрлэлийн бохир усыг цэвэрлэх зориулалтгүй.
Тиймээс Эрдэнэтивс компаниас нийлүүлж буй бохир нь хотын цэвэрлэх байгууламжийн үйл ажиллагааг хидид удаа тоглолтулжээ. Манай дээр одоо гол асуудал төвчлөд байгаа Эрдэнэтивсний үйлдвэрийн бохируус яагаад манай энэ цэвэрлэх байгууламжийн технологи нөлөөлөд байгаа юм бэ гэхэд Эрдэнэтивс нь өөрийнхөө дотоод цэвэрлэх байгууламжтай байх ёстой. Тэр нь төвдөрсөн шугам нийлүүлэх Монгол улсын стандарт гэдэг дагаж мөрдөд хэвэн яваад байх юм бол манай цэвлэгээний чанар хэвэн технологи бол хэвэн горимдоо явах учиртай байгаа. А энэ талар бол бид нар чинь сүүлийн 2 жилдээ бол өрөөс аймаг орон нутаг үйлдвэрийн захиргаа тийм үү? Ер нь холбогдох газруудад манайх үнэхээр хевсний үйлдвэрээс болоод ингээд технологийн доголдолд ороод байна. Хэрвээ хевсний үйлдвэр хэвэн байх юм бол манайх хэвэн горимдоо ажиллаж чаддгийм байна гэдэг 2 жил дараалан батлаад харуулцсан. За манай хотын цэвэрлэх байгууламж нь Эрдэнэт үйлдвэр хязгаарлагдмал хариуцлагатай компани харьяанд байдаг. За цэвэрлэх байгууламж нь Эрдэнэт хот болон тус үйлдвэрийн ахуйн бохир усыг цэвшүүлэх зорилтоор баригдсан. За эндээс цэвэршиж буй усыг тус үйлдвэр үйлдвэрлэлийн процессд ашигладаг. За гэтэл Эрдэнэт төв совцат компани бохироос үүдэж өнгөрсөн оны 12 дугаар сараас дээрх усыг хэрэглэхэ болжээ. Эрдэнэт тус дулаан түгээх сүлжээ орон нутгийн өмчит төвцэд компаниас гэр хорооллын багуудын гэрэлтүүлгийн асфальтын төвшин эвдрэл гимтлийг тодорхойлох зорилготой үзлэх шалгалтыг багуудтай хамтран хийсэн байна. За энэ хүү шалгалтаар гэр хорооллын гудамжны гэрэлтүүлэг 81% тасаж байна гэсэн дүн мэдээ гарчээ. Гэр хорооллын нийт 14 багийн гудамжны гэрэлтүүлгийн эвдрэл гимтэл асфальтын төвшин тодорхойлох үзлэх шалгалтыг 11-р сарын 15-наас 23-ны өдрүүдэд зохион байгуулсан байна. Тодорхойлбол Аршаанд Булаг, Динж, Баян Булаг, Цагаан Чулуут, Их Залуу, Наран, Баян Цагаан, Шанд, Эрдэнэ, Нуртын Гол хавтоотыг хамруулан шалгалтыг хийсэн байна. Үзлэх шалгалтаар нийт 14 багийн 2800 орчим гэрэлтүүлэг тоологдсон. За дээр дурдсан багуудаас гудамжны гэрэлтүүлэг хамгийн муу асалттай багийн тоонд Цагаан Чулуут, Динж багууд орсон байна. Тухайлбал Цагаан Чулуут багт нийт 245 гэрэл байгаагаас асахгүй байгаа нь 150-с асалтын төвшин 35% та байна гэж гарчээ. За энд нийтдээ 14 баг хийгдсэн. За ингээд тооллогын ерөнхий дүнгээр бол гэр орооллын гудамжны гэрэл 81% та асаж байна гэсэн юм тооцоо гарсан байна. За тэгэхэд эндээс одоо хамгийн муу асалттай багууд Цагаан Чулуут байна. Динж баг ийм хоёр баг бол их муу асалттай. За сайн асалттай багууд бол Аршаан байна. Баян Цагаан байж байна. Шандын Баламзадга Эрдэнэ баг мэт багууд төрхөд байгааг үзсэж байна. 95-аас дээш хувтаа үзэж байна. За энэ бол ерөнхийдөө нөгөө шугамын гимтлээс болоод бөөнөр асахгүй юм тохиол байгаа л да. За тэгээд энийг бол манай гүйцэтгэгч компанид нь удаа дараа хэлж байгаа ямар нэг арга хэмжээ авахгүй байгаа. Энийг бол одоо цохтын захирчаал болон барилга захиалагчийн албанд албан тоот өргүүлж энэ компанид ямар нэг арга хэмжээ авч өгнө гэсэн албан тоот өргүүлж байгаа. За 2014 онд хийгдснээс хойш 3 жилийн баталгаа. Тэгэхээр 2017 онд баталгаа тогтоо дуусна гэсэн. 2014 онд нийт 12 багт гэрлүүлгийн ажил шинээр хийгдсэн. Гүйцэтгэгч компаниуд хийсэн ажилдаа 3 жилийн баталгаа хугацааг өгдөг. Баталгаа хугацаа дуусаагүй байхад эвдрэл үүссэн асахгүй байгаа тохиолдолд тухайн компани засварлах үүргийг хүлээдэг байна. Гудамжны гэрлүүлгийн асфальтын төвшин муу байгаа Цагаан Чулуут багийн гэрлүүлгийн ажлыг инерц, Динж багийг Ажна Цэгц компани гүйцэтгсэн бөгөөд энэ хугацаанд дээрх компаниуд нэгч удаа засвар үйлчилгээний ажлыг хийгээгүй гэдгийг хэллээ. 2016 онд зэрэгт татагдах насны иргэдийн судалгаа гаргах, дайчилгааны бэлтгэл үүрэгтний судалгаа гаргах зорилготой зэргийн шинжилсэн тав бүртгэл 12 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн явагдах гэж байна. Зэргийн үүрэгтэн бэлтгэл офицерийн шинжилсэн бүртгэлд 18-аас 50 хүртэлх насны зэргийн алба хаасан хаагаагүй бүх иргэд хамрагдах үүрэгтэй байдаг. Тус бүртгэл 2015 оны 12 дугаар сарын 1-ээс 31-ний хүртэл зохион байгуулагдахаар болсон байна. Энэхүү бүртгэлийг явуулах гол ач холбогдол нь Монгол улсын хэмжээнд бүх иргэдэд тоолох зэргийн үүрэг хүлээх иргэдэд сонгон шалгуулж авах зэргийн үүрэг хүлээлгэх гих гэсэн үндсэн зорилго оршдог байна. Үүнээс гадна техникүүдийн судалгаа бүрдэж байдаг байна. Улс орны хэмжээнд зэргийн тав бүртгэл явуулах нь зэргийн үүрэгтний нөөц зэргийн дайчилгааны даалгаврыг биелүүлэх боломжийг тодорхойлоход ихээхэн ач холбогдолтой. Өнөөдөр манай улсад дайчилгааны бэлтгэл үүрэгтний нөөц багасж байгаа гэдгийг албаны хүн хэлж байна. Шинжилсэн бүртгэлд хамрагдах иргэд нь харьяа баг дээрээ бүртгэлд хамрагдах боломжтой. Энэ бол жил болгон хийгдэж байдаг. Зөвхөн зэргийн алба хаасан хаагаагүй бүх иргэдүүдээс гадна мөн энэ дээр одоо техникүүдийн судалгаа бас бүрдэж байдаг. Энэ маань өнөөдөр 2016 онд одоо зэрэгт татгдсан насны залуучууд маань хэдэн хүн байх юм бэ?
мөн одоо дайжлагын бэлтгэл үүрэгтний сургалт цугларалтанд оролцох хэдэн хүн байх юм бэ гэдэг бүх судалгаанууд эндээс үүсэж бий болдог. Бүтэн жилийн хугацаанд одоо манай цэргийн штабаас холбогдлоо бүх одоо энэ үйл ажиллагаанд хамааралтай одоо ийм судалгаанууд энд нэгдэж гардаг. Энэ жилээс энэ зэрэгцүүлэн данжийн штабын энэ зэрэг техникийн тава бүртгэл явуулах тухай заавар шинэлгч гарсан. Энэ заавраар болохоор үндэсний аюул байдлыг хангах тусгаасан чиг үүрэхийн байгууллагуудын байгууллагууд хуучин болын бүртгэлд хамрагддаггүй байсан. Одоо энэ жилээс энэ байгууллагад ажиллаж байгаа офицер ахлагч энгийн албан хаагчд бүгд энэ бүртгэлд хамрагддаг болсон. Ингээ маргааш 12 сарын 1-ний өглөө 8-аас 10 цагийн хооронд манай зэвсэг түвшний 186 дугаар ангийн офицер ахлагч ажилчин албан хаагчд энэ 2 цагийн хооронд бүх өөр өөрийн арай баг дээр бүртгэлд хамрагдахаар шийдвэр гаргасан. Цаашдаа одоо дараагийн цагдаагийн манай цагдаагийн газар онцгой байдал, шүүхэн шийдвэр, тахрын алб гих мэтлэн байгууллагууд энэ бүртгэл бүрэн хамрагданаа. Дээр нь одоо бэлтгэл чөлөөнд байгаа бэлтгэл офицерууд эдгээр бол 60 нас хүртэл дунд офицерууд бол 55 нас хүртэл энэ бүртгэлд хамрагдах учиртай. Түүнчлэн чухал мэрэгчлийн эмэгтэйчүүд буюу эмч зөвлөгч, лаборант зэрэг хүмүүс мөн зэргийн шинжилсэн та бүртгэлд хамрагдах юм байна. Бүртгэл Баян өндөр Жарлан сумын бүх багуудын байранд явагдана. Бүртгэлд хамрагдах иргэд бэлтгэл офицер бол бэлтгэл офицерийн үнэмлэх 1-2 дугаар зэргийн бэлтгэл үүрэгтэн бол зэргийн үүрэгтний үнэмлэхтэйгээ ирэх юм. За хэрвээ зэргийн үүрэгтний бүртгэлд хамрагдаагүй бол мөнгөнд дургуул төлнө. Түүнчлэн зэргийн албанд явуулах зарлан дуудах хуц аваад ирээгүй тохиолдолд иргэний болон эрүүгийн хариуцлага хүлээлэгдэг байна. Үндсэндээ зэргийн шинжилсэн тав бүртгэлийг улсын хэмжээнд жил бүр явуулснаар дайчилгааны бэлтгэл нөөцийн мэдээ судалгааг бүрэн гаргах нөхцөл бүрддэг байна. Өргөжлөл үзэгч та бүхэн даваа гарагийн тодруулга ярилцлагыг хүлээн авч үзнэ үү. Арим дэргийн хэм үзэгчтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн тодруулга ярилцлага эхэлж байна. Зарим асуултанд тодруулга авахар ЗИС Эрдэнэ Хувь компани төлөөлөл өдөрдох зөвлөлийн дарга Алтан Уягта ярилцж байна. Тэгэхээр өнгөрсөн одоо өдрүүдэд гэх юм уу тодруулжлах юм бол одоо Эрдэнэ төлөвлөлтөд ЗИС Эрдэнэ Хувь компаниуд одоо маш том одоо гэрээг бас үзгэллээ. Юу гэдэг нь бас нэг том алхмын ард гарлаа гэж үзэж байгаа. Яг энэ үйл явцтай холбоотуулаад иргэдээс олон асуултууд ирж байна л да. Одоо яг яах болоо? Цоошд одоо ямар үйл ажиллагаа дээр гол одоо төвлөрүүлж анхаарал хандуулах ёстой байгаа юм бэ? За тэгээд одоо мэдээж хөрөн мөнгөний асуудал бол зайшгүй яригдчих байгаа. За тэгэхээр сая энэ өнгөрсөн 10 дугаар сарын 30-ны өдөр манай компани Эрдэнэ төвлөрийн эсэлцэн өдрийн онолгыг 20 жилийн хугацаатаа ашиглах ийм албан ёсны гэрээ байгуулагдсан байж байгаа. За энэ гэрээ байгуулагдсанаар үндсэндээ үйлдвэрийг байгуулахад шаардлагатай зөвшөөрөл гэрээ хэлцлүүд бол ерөнхийдөө хийгдэж дууссан. Одоо бид нөхөнгө оролцогчтойгоо яг ямар хувилбараар тохиролцох вэ гэдэг дээр одоо гэрээн дээр ажиллаж байна. Энэ оноос өмнө одоо хөрөнгө оруулалтын гэрээгээ хийж дуусгана гэсэн ийм одоо зорилготойгоор ажиллаж байна. За нэгэнт одоо овоолгуудыг ашиглах нь тодорхой болсон учраас бид нар бас гэрээн заасан заалтуудын дагуу Орхон аймгийн иргэдэд хувьцаа эзэмшүүлэх ийм үйл ажиллагааг 2015 оны 12 дугаар сарын 11-ээс эхлүүлж байна. Ингээд 12 дугаар сарын туршид Орхон аймгийн одоо ЗИС Эрдэнэ Хувь компанид хувьцаа эзэмшиж амжаагүй иргэд хувьцаа эзэмших юм боломжтой. За өмнө нь хувьцаа эзэмжсэн байсан иргэд мөн одоо нэмж хувьцааныхаа тоог нэмэгдүүлэх ийм одоо үйл ажиллагаа зохион байгуулж байна. Ингээд 12 сар өнгөрснөөс хойш бол бид нэр үндсэндээ компанийхаа хувьцааг хөрөнгийн бирж дээр бүртгүүлэхэд бэлэн болж байгаа гэж ингэж ойлгож байна. За одоо яг ер нь ЗИС Эрдэнэ Хувь компани хувьцаа эзэмшигчтэй хэдэн мянган иргэн байгаа юм бэ? За эдгээр иргэд дээр одоо бас дахиад нэмэлтээр тийм ээ ЗИС Эрдэнэ Хувь компанид хувь эзэмших одоо тийм боломжийг бол Эрдэнэ иргэдэд олгож байна гэдээ та саяхан хэлчихлээ шүү дээ тий. Ер нь зүгээр цаашид одоо энэ хувьцаа эзэмшигчд маань хэдэн жилийн дараагаар бас өршмэй хүртэх юм эднэрт олгодож байгаа даваа боломжууд нь юу юм бэ гэдгийг бас. Тэгэхээр манай компани бол Орхон аймгийн 22062 насанд хүрсэн хүний одоо хувь нэмэлтийн хөрөнгөөр үүсгэн байгуулагдсан. Тэгээ хүүхдүүдтэйгээ нийлээд одоогийн байдлаар 44,000 иргэн ямар нэгэн байдлаар хувьцаа эзэмшиж байгаа. За цаана өшөө хувьцаа эзэмшээгүй 60,000 иргэн байна Эрдэнэ дотод. Тийм учраас ер нь бол аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал Эрдэнэ төвлөрийн зүгээс одоо анх гэрээ байгуулахтаа тавьсан шаардлага бол одоо үйлдвэр байгуулагдаад ашиглалтанд ороод ашиг олоход Орхон аймгийн иргэн болгонд
хувь хүртэх боломж олгоороо, нөхцөлийн ижилхэн олгоороо гэсэн ийм одоо шаардлага тавьж байгаа учраас бид нар ямар ч байсан Орхон аймгийн иргэн болгоныг хувьцаа эзэмших ийм нөхцөлийг бүрдүүлж байгаа. А энэ бол албадлага биш. За үнэхээр энэ компани үйл ажиллагаанд оролцоод явъя гэсэн ийм одоо сонирхолтой байгаа Орхон аймгийн иргэд бол оролцоод явхад нээлттэй байж байгаа. За бид нар техник эдийн засгийн үндэслэл дээр одоо үйлдвэрийг бол 12-аас 18 сарын хугацаанд барьж байгуулна гэсэн ийм тооцоо судалгаа хийсэн. Тэгээ он гараад одоо ерөнхийдөө дулаанаад хавар болоод ирэнгүүт үйлдвэр барих ажлыг эхлүүлнэ гэсэн ийм одоо зорилготой ажиллаж байна. Тэгэхээр ямар нэгэн саатахгүйгээр ажил үргэлжлээд явах юм бол ер нь 16 онд багтаагаад ашиглалтанд оруулах гэж хичээв. За ингээд одоо үйлдвэр ашиглалтанд орно гэдэг маань бол ногд ашиг хүртэхэд бол бэлэн болно гэсэн үг. Тийм учраас бид нэр аль болох хурдан хугацаанд ажиллана. Хамгийн гол нь одоо энэ 12 дугаар сард зохион байгуулж байгаа энэ Орхон аймгийн иргэдийг хувь нийлүүлэх үйл ажиллагааг зохион байгуулж хувьцаа эзэмшүүлж байгаа энэ үйл явдлын маань гол зорилго нь бид нар хөрөнгийн бирж дээр бүр яг албан ёсоор хувьцаагаа арилжаа хийдэг болох гэж байгаа учраас нэгэнт хөрөнгийн бирж дээр бүртгэгдээд гараа явсны дараа бол ямар нэгэн тийм нэрлсэн үнээр Орхон аймгийн иргэд хувьцаа эзэмших тийм боломжгүй зах зээлийн үн ханшаараа одоо ингээд арилжаалагдаад үн ханш тогтох учраас одоо бид нар илүү одоо бусад өмнө нь хувьцаа эзэмшсэн хүмүүстэйгээ ижил нөхцөлтэйгээр хувьцаа эзэмших юм боломж олгож байгаа л ийм үйл ажиллагаа тий. Нэг тодорхойлох асуулт байна л да. Тухайлбал Сэрдний компани яг үйлдвэрээ одоо бариад эхлэхэд бол гар дээр нэг 90 тэрбум төгрөгтэй байж ийж энэ үйл ажиллагааг бол бүрэн төвсөх боломж бүрдэнэ гэж үзэж байгаа. Одоо эдийн засгийн байдал ямар байгаа вэ? Гадаадаас орж ирэх хөрөнгө оруулалт ямар хэмжээнд өтсөн байгаа билээ гэдээ ингээд үзэхээр бол 90 тэрбум төгрөгийг босно гэдэг ажил маань бол хүндрэлтэй. А нөгөө талдаа бас нэг харж байгаа зүйл юу вэ гэхээр ачит ихч гэдэг юм уу яг ижил төстөө биш хэдий ч яг ер нь бол ийм төрлийн үйл ажиллагаа явуулж байгаа энэ компаниуд маань ямар ашигтай ажиллаж байгаа юм бэ? Өнөөгийн нөхцөл байдал нь ер нь ямар байгаа юм бэ? Ашиг орлоготой байна уу үгүй гэдгийг бас юу гэдэг анализ хийж ингэж үтсэн болов. Тэгэхээр мэдээж Сэрдний хувь компани үйл ажиллагаа бол бизнесийн үйл ажиллагаа. Хангалттай ашиг олно гэсэн ийм одоо техник эдийн засгийн үндэслэл тооцоо судалгаа хийгдсэн. Тийм учраас бид нэр одоо Орхон аймгийн иргэдийг хувьцаа эзэмших ийм одоо болцоо олгож байгаа гэж ойлгож байна. Түүнээс ямар ч ашиг олохгүй тийм одоо боломжгүй юмн дээр бол хин нэг урайлахч гэдэг юм уу хувьцаа эзэмшүүлнэ гэдэг бол өөр утгагүй үйл явдал. За өнөөдрийн байдлаар дэлхий дээр одоо зэсийн бизнес хийж байгаа олон компаниуд байна. Тэр дундаа одоо Монголд яг одоо энэ катодын зэсийн үйлдвэрлэл эрхэлж байгаа хоёр компани байна. Манахаас гадна тухайлбал Эрдмийн Ачит Ихт гэсэн хоёр компани байж байна. За энэ Эрдмийн Ачит Ихт гэсэн хоёр компанийн хувьд бол яг өнгөрсөн жил жишээлбэл одоо яг хамгийн сүүлийн одоо санхүүгийн тайлангаараа хэдийн хэмжээний ашиг орлого олсон юм бэ гэдгийг бид нар бас зөв үйл ажиллагаан дээр нь дүгнэлт хийгээд судалгаа хийсэн. А бид нар бол тухайн байгууллага бол бас хувийн нууц гэж байгаа бах. Гэхдээ ижил төстэй үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг утгаараа бид нарт бол судалсан юм байж байгаа. За өнөөдөр бол ямар ч байсан Ачит Ихт компанийн хувьд бол нэг тон зэсийг нэг 1000-аас 1000 доллароос 2000 долларын өртөгтөгөр үйлдвэрлэж байгаа юм байна лээ. Тэгэхээр 2000 доллар гэдэг чинь дундчлах юм бол үндсэндээ 3 сая орчим төгрөгөөр нэг тон зэсийг үйлдвэрлээд а тэгээд нэг 12 сая төгрөгөөр борлуулалт хийсэн байгаа юм. Тэгэхээр нэг тон зэснээс нэг 9 сая орчим төгрөгийн ашиг олж байна да. За эндээсээ татвар юм хумаа төлж байгаа тий. Тэгээд өнгөрсөн 2014 оны 7 сард ашиглалтанд орсон Ачит Ихт компанийн үйлдвэр 2015 оны 7 сар хүртэл бүхэн жил ажиллах хугацаанд бол нэг 80 гаруй сая долларын орлого олсон. За тэрнээсээ нэг 20 гаруй сая долларын одоо зарлага гаргасан. Үндсэндээ бол бас нэг 10 сая долларын татвар төлсөн. Ингээд нэг одоо 40-50 сая долларын ашигтай ажилласан байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар нэгэнт одоо Ачит Ихт компанитай ижилхэн үйл ажиллагаа явуулж байгаа. Гэтэл Ачит Ихт компани бол ганцхан жил ажиллаад одоо 40-50 сая долларын ашиг гэдэг чинь 100 тэрбум төгрөгийн ашиг олсон байна шүү дээ. Тэгэхээр манай компанийн хувьд бол ялгаагүй л одоо ийм ашиг олохоор яг л ижилхэн зах зээл дээр ажиллаж байгаа. Нэг л ханшаар дэлхийн зах зээл дээр энийг борлуулна ижилхэн өртгөөр энэ зэсийг үйлдвэрлэн. Тийм учраас бол Зэсэрдний хувь компани бол дор хаяхад нэг 10 сая доллароос 15 сая долларын ашигтай ажилланаа гэсэн ийм тооцоо судалгаа байж байгаа. За одоогийн байдлаар манай компани бол яг 30 сая хувьцаатай. За энэ 30 сая хувьцаанаас бол одоогийн байдлаар 24 сая хувьцааг Орхон аймгийн иргэд ямар нэгэн хэлбэрээр эзэмшсэн байж байгаа. Одоо бол 6 сая хувьцааг хэн нэгэн эзэмшээгүй ингээ байж байгаа. Тийм учраас одоо Орхон аймгийн Зэсэрдний хувь компанид хувьцаа эзэмшиж амжаагүй 60 мянган иргэн байна. Энэ 60 мянган иргэнд ижил тэнцүү хэмжээтэй
одоо хуваарлана гэх юм бол нэг хүнд нэг 100 ширхэг хувьцаа оногдоод ингээд одоо энэ 6 сая хувьцааг 60 мянган хүн ижил тэнцүү эзэмших боломжтой байна. Гэхдээ бид нар заавал одоо хязгаар тавиагүй танд ямар боломж байна? Та тэр боломжоороо өөрийнхөө хэмжээгээр 1000 ширхэг хувьцаа эзэмшиж болно, 100,000-ыг эзэмшиж болно, 100,000-ыг ч эзэмшиж болно. Ингээд одоо зэс эрдэнэ хувь компани үйл ажиллагаанд оролцоод явах боломжтой. А манай компанийн хувьд бол хөрөнгө оруулалтын гэрээ зурагдаад ингээд одоо үйл ажиллагаа эхлээд явхад үндсэндээ бид нар бодтой одоо их хэмжээний хөрөнгө мөнгөтэй болно. Тэгэхээр тэр зэс эрдэнэ хувь компани хөрөнгө мөнгө гэдэг чинь хувь нийлүүлсэн хүмүүсийн л хөрөнгө болж ийн гэсэн үг шүү дээ. А дээрэс нь бид нар энэ зэс эрдэнэ хувь компани хувьцаа эзэмшигчд рүүгээ чиглэсэн маш олон одоо нийгмийн шинжтэй арга хэмжээнүүд зохион байгуулна. Тэр маань бол энэ 10, 100, 1000-ийн системээр дамжаад хэрэгжинэ. Тийм учраас манай хувьцаа эзэмшигчдийн хувьд энэ 10, 100, 1000-ийн системд хамрагдаад зэс эрдэнэ хувь компанийнхаа хувийг одоо дор хаяхад нэг дөрвөн хувьбраар одоо хүртэх юм боломж байгаа. Хамгийн нэгдүгээрт бид нэр одоо энэ он гарангууд хөрөнгийн бирж дээр хувьцаагаа бүртгүүлнэ. Тэр үед бол зэс эрдэнэ хувь компанид 1000 төгрөгийн хувь нийлүүлээд 2010 онд анх эсэлжсэн хүмүүсийн хувьд үндсэндээ хувьцааных нь үн ханшлыг 600 орчим 1000 төгрөгөөр үнэлэгдэнэ. 1000 төгрөгөөр эзэмшижсэн хувьцаа чинь. А тэгээд тэрнээс дээшээ зах зээлийн үн ханш нь хэдэн төгрөгт хүрээд явахыг бол зах зээл мэднэ, дэлхийн зах зээлийн үн ханш мэднэ, тийм үү? Тийм учраас маш их боломж байж байгаа. А зэс эрдэнэ хувь компанийн хувьд бол ямар нэгэн байдлаар хувь нийлүүлээд тэгээд би одоо энэ компанид одоо хувь нийлүүлчихэд хамтарч ажиллахаа болио гэсэн ийм одоо хүсэлтэй хүмүүс байх юм бол тэр бол бас тэр хүний л асуудал. Би одоо хувь нийлүүлсэн байжгаад зэс эрдэнэ хувь компаниас гарна гэвэл оруулсан хөрөнгөө буцааж аваад гарна. А орох улсууд нь хөрөнгөө нийлүүлээд компани албан ёсны хувьцаа эзэмшигч болоод компанийхаа удирдлагын үйл ажиллагаанд оролцоод явах бүрэн боломжтой. Одоо манайх энэ 12 сард хөрөнгө оруулалтын гэрээгээ хийгээд 1 сард хөрөнгийн бирж дээр хувьцаагаа бүртгүүлсний дараагаар албан ёсоор хувьцаа эзэмшигчдийн хурал хийж компани удирдлагыг шинээр сонгоно. Төлөөлөл удирдах зөвлөл, гүйцэтгэх захирал болон бусад одоо ажлын алба энэ бүх юмнуудыг шинээр сонгон тийм учраас тэрэнд бол хувьцаа эзэмшигчт нь өөртөө оролцоод явна. Хинийгээ сонгоод хинээр удирдуулад энэ үйл ажиллагаагаа бизнесийн үйл ажиллагаагаа яаж авч явуулах вэ гэдэг нь. Тийм учраас одоо энэ 12 сард зохион байгуулж байгаа энэ Орхон аймгийн иргэдийг хувь эзэмшүүлэх энэ үйл ажиллагаа бол хувьцаа эзэмшүүлэх, хувь эзэмшүүлэх энэ үйл ажиллагаа бол нэлээд чухал ач холбогдолтой үйл ажиллагаа. Энэ бол гурван талын гэрээн дээр заагдсан арга хэмжээ. Тийм учраас та болцоогоор оролцоороо. За үүнээс хойш бол иймэрхүү үйл ажиллагаа бол нэх болохгүйгээр хөрөнгийн бирж дээр арилжаанууд хийгдээд явах хаа гэж ингэж үзэж байгаа. За баярлалаа. Тэгэхээр зэс эрдэнэ хувь одоо компанитай холбоотой олон мэдээллүүд бол улс иргэд олон нийтэд хүрж байгаах. Тэгэхээр тодруулж асуусан одоо гурван асуулт маань бол одоо яг үйл ажиллагаа хизээ эхлэх боломж бололцоо байгаа. За нөгөө тэгвэр хувьцаа эзэмшигчдийн тоо өнөөдөр байдлаар эцэслэн одоо яг тэ хэдэд хүрсэн юм бэ? Дахин одоо яг энэ хувьцаа эзэмшигчд энэ одоо зэс эрдэнэ хувьд одоо хувьцаа эзэмшигчийн боломж бас нэгдэж байгаа мэнэ гэсэн ийм товч одоо мэдээллүүдийг тодруулах ярьслахаар дамжуулан та бүхэнд хүргэлээ. Ингээд мэдээлэл өлтрийг үргэлжлүүлүүлээ аав нь. Дава гаргийн өдөр Орхон аймагт болж өрнсөн үйл явдлын мэдээ мэдээллийг үзэгч та бүхэнд танилцууллаа. Маргааш өдрийн ажил үйлсэд тань өндөр амжилт хүсье. Баяртай үзэгчтэй.